Өөрийнхөө тусгаар тогтнолыг галыг бадрааж голомтыг сагсан Сэлэнг аймгийн иргэд сонгогчид нутгийн зоо олон даа бүхэндээ нар үл тэгшэрсэн энэ сайхан өдрийн амар амгалан айлтхан мэнчилье. Бид бүхэн төрийн эрх барих дээд байгууллага улсын хурлыг шинээр сонгох ээжил сонгуулийн өмнө ирлээ. Монгол улсын төрийн ууган хүчин болох Монгол Ардын Нам Улсын хурлын 2020 оны сонгуульд нэг дэвштэй төрийн ажлын дадлаг туршлага, мэдлэг боловсрол, ур чадвар, ёс зүй зэрэг олон шалгуур тавин тодруулсан билээ. Энэхүү шаардлагыг хангон босхийг давж Монгол Ардын Намаас Улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрог буюу Сэлэнг аймагт Улсын хурлын гишүүн Монгол улсын 29-р ерөнхий сайд Жаргал тулгын Эрдэнэ хот Монгол улсын ерөнхий сайдын зөвлөх нийгмийн Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдлагын зөвлөлийн гишүүн Монголын эмэгтэйчүүдийн холбооны Сэлэнг аймгийн салбар зөвлөлийн тэргүүн Дамдир сүрэнгийн өнөр болор эдийн засгийн ухааны доктор Монгол улсын их сургуулийн профессор нийгмийн ажил Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Шинбатын өндөрм нарын нутгийн залуучууд нэг дэвшгчээр тотон ирлээ. Төрөлх нутгийнхаа хөгжлийн төлөө гар бие сэтгэл зүрх мэдлэг чадварыг зориулахар сэтгэлээ нэгтгэн гараа барилдсан ирсэн нэг дэвшгчтэй баяр хүргэхийн алдамд Монгол Ардын Намаас Улсын хурлын 2020 оны сонгуульд нэг дэвшгчийн сонгуулийн сурчлагаа албан ёсоор нээсэнийг үүгээр мэдгэж байна. Сэлэнг нутаг ардын үсгэлийн түшиж болж Монгол Ардын Намын анх дугаар их хурлыг нутаг дээрээ тосоо авч ардын төрийн анхны галыг ноцоосон агуу түүхтэй нутаг билээ. Мөн энэ удаач бид намын түүхэн 100 жилийн ойн босгон дээр тохиож буй энэхүү сонгуулаа ялтын ухаагаар ухтан хэмээн итгэж байна. Энэ түүхэн энэ ялт сэлэнгээр агуулсан хүн бүхэнд хамаатай билээ. Ингээд Сэлэнг нутгийнхаа хөгжлийн төлөө улс их орныхоо хөгжил дэвшлийн төлөө өөрийн сурсан мэдсэн зүйлээ зориулж яваа болон өнөөдөр улс төрийн их үйлсэд хүчээ нэгтгэж байгаа нэг дэвшлтэй баяр үргэж амжилт үсгийн зэрэгцээ Монгол Ардын Намаас улс их хурлын 2020 оны сонгуульд нэг дэвшгч Жаргал тулгын Эрдэнэ хот Дамдин сүрэнгийн өнөр болор Шинбатын өндөрм нарыг багаар нь дэмжихийг уриалж байна. Сэлэнгчүүдээ хүчээ нэгтгэе. Сэлэнг аймгийн Монгол Ардын Намын дарга, Сэлэнг аймгийн засаг дарга Шархүүхийн оргилтэнд баярлалаа. Өнөөдрийн энэ хүл ажиллагаа улсын онцгой комиссийн зөвлөгөөний дагуу зай баримтлж сууж мөн гараа ариутгаж явагдаж байгааг та бүхэнд хэлэхэд таатай байна. Монгол улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуульд улс төрийн ууган хүчин Монгол Ардын Намаас нэр дэвшигч Жаргал тулгын Эрдэнэ хот Дамдин сүрэнгийн өндөр болор Шинбатын өндөрм нарыг сэлэнгчүүдийнхээ төлөө та бүхнийхээ хөгжил дэвшлийн төлөө хамтдан зүтгүүлэхээр илгээсэн байна. Нэр дэвшигч та бүхэндээ халуун баяр хүргэж халуун амжилтыг хүсэн ерөөе. Тусгаар тогтмол тожиг нарснаас эхэлсэн хувьсгалын түүх тогон дээрх эртний бичээс Сухбаатрийн гэрээстэй 39-45 оны хувьчтай байгүй ялалтын гэрчтэй туурх тусгаар их орон минь тунчтай мөнх орших Сэлэнг нутаг минь Бадарсан Монгол эцгийн хэмэр дээр нунжинд нар гэрэлсэн Монгол эхийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгцэн Монгол аймгийн холбоон дээр нүүдлийн шилтгээнд задарсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтол чумайг тунхаглан битсэн улс төрийн ууган хүчин Монгол Ардын Намаа. Одоо хүндэтгэлийн
хүлийн тайлснаа. Эрхэм нэр дэвшигчтэй өрн залья. Монгол улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуульд Сэлэнгэ аймгийн 13 парт төрөлт Монгол ардын намаас нэр дэвшигч Шаргал тулгын Эрдэн Бат. Шигч Шинбатын өндрөө жан Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлийн гишүүн, Монголын эмэгтэйчүүдийн холбооны Сэлэнгэ аймгийн салбар зөвлийн тэргүүн Дамдан Сүрэнгийн өнөр олор таныг урьж байна. Монгол улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуульд Сэлэнгэ аймгийн 13 дугаар төрөлт Монгол ардын намаас нэр дэвшигч доктор